Өчигдөр төргийн эрхэм үзэгчдэд Монголын үндэсний олон нийтийн телевиз Монголын мэдээ сувгаар Ардын үг хэлэлцүүлгийн маань анхны дугаар үзэгч танд шууд төрөхөд бэлэн боллоо. Бид 5 гариг бүрийн 21 цаг 5 минутаас 22 цаг 5 минут хүртэл бүтэн 1 цагийн турш хэлэлцүүлэг өргнүүлэхээр шийдлээ. Өнөөдрийн маань хэлэлцүүлгийн сэдэв шатахуун ба үн ханш. Өнөөдрийн хэлэлцүүлэгт маань бид 9 зочин орсон. Та бүхэн арж байгаа бах. Шатахуун бол хүм бүрийн иргэн бүрийн халаасан шууд мэдрэгддэг. Бүхэл бараа бүтээгдэхүүний суур үн болж өгч байгаа ийм чухал бүтээгдэхүүн. Тийм учраас өнөөдөр бид энэ талаар ярилцахаар шийдсэн юм аа. Ардын үг гэж хэлэлцүүлгээ нэрлэсний учир нь ард түмний үгийг төрд хөргөдөг. Төрийн бодлогыг ард түмэнд хүртээмжтэй байлгах зорилгоор бид бүхэн бүх талын их сурвалжуудыг өнөөдөр студид орьсан. За хамгийн ихнийхээ асуултыг би энд байгаа нийт зочдоос ганцаараа эмэгтэй байгаа учраас буян цэцэг танаас асууя гэж бодож байгаа. За буян цэцгийн хувьд бол Баян зүрх дүүргийн 22 дугаар хорооны мань Ахмад Настан. За хэрвээ та нууц биш бол тэтгэврт хэдэн төгрөг авдаг вэ? 300 мянган авдаг. 300 мянган төгрөг. За 7 дугаар сарын 2-ны өдөр шатахуун 300 төгрөгөөр нэмэгдээд дараа нь 7 дугаар сарын 30-ны өдөр дахиж 300 төгрөгөөр нэмэгдсэн байгаа. Тэгэхээр яг энэ үнийн өсөлт таны гараа дэлгүүрээс өөрийнхөө хэрэгцээд бараа материал авахд ямар өөрчлөлт орж танд яаж мэдрэгдэв? Тийм ээ. Одоо шатахууны үн нэмэгдсээр одоо өргөн хэрэглээний бараа бол ерөөсөө юугүйгээр одоо ямар ч хяналтгүйгээр нэмэгдсэн. Дэлгүүр болгоно. Өөрөөр сэтгэх үнээр. За одоо ард түмний маань одоо харж байгаагаар бол одоо ерөөсөө бидний одоо хэрэглэж байгаа авж байгаа энийг маань одоо хямдаг газар байхгүй болжээ. Дураараа нэмж байна. Асар их нэмж 6-аас 6%, 4% нэмэгдсэн байна шүү дээ. Тийм ээ. Мах маань ямар үнэтэй байгаа үлээ. Гурил удаа гихмичлэн. Одоо тэгээ өшөө одоо бидний үндэсний аюулгүй байдал алдагдчихжээ шүү дээ. Өөрөөр хэлбэл аль хямдхан тий одоо хөрөлцөхгүй байгаас ч аль хямдхан хүнс хоолоо хэрэглэхийг бодно. Тий гихмичлэнгээр ард түмний одоо эрүүл мэндэд их олон үндэс бий болж байна л да. Төлш үнэтэй боллоо гэдэг. Та яг хүнс цуглуулах гээд гарахад ер нь өмнө нь хідэн төгөргөөр хүссэн юм аваа гарчдаг байсан. Одоо ингээд бодоход хідэн төгрөний ер нь зөрүү тань дээр нэмэгдсэн юм шиг санагдаж байна. Тийм ээ. Одоо ер нь бол за би 100 мянган төгрөгтэй гарлаа тий. 100 мянган төгрөгөөр бол би 10 хил мах авлаа. Аа 10 хил мах авахгүй шүү дээ. 10 одоо 1 боллоо, 2 боллоо гэхэр үл тий. 10 хил махан. Одоо үлдсэн нь авч чадахгүй шүү дээ. Болж өгвөл бүүнээр авахыг бодно. Аа. Тий. Тэгэхээр одоо жижигнэр одоо жижиглэж авахыг одоо зорьё шүү дээ. Тий. Тэгэхээр ч одоо ингээл грамлал жижиглээл. Сүүлийн үед бол маш их танд мэдрэгдэж байгаа юм. Тэгэхээр би бас нэг мэдээлэл бэлдсэн. Манай найруулагч дэлгэцэнд график харуулаараа бүгдээрээ хамтдаа харъя. Тий. Монгол банкнаас гаргасан судалгаа байгаа. Яг энэ 7 дугаар сард юмны үнэ яаж өссөн бэ гэж тий. За шатахууны үн мэдээч 40%-аар буюу дунджаар одоо 36%-аар өссөн байгаа. Мах 19%, тос 17%, сүү 16%, хүнсний ногоо 6%, талх гурил 6%-аар өссөн гэж Монгол банкнаас сүүлд гаргасан судалгаан дээр бол битсэн байсан. За дараагийн слайд. Дараагийн слайд би өөрөө бас 8 нэрийн 5 хүнсний дэлгүүрлөө залгасан юм аа. Тэгээд залгаад бүгд нэр танаад ямар ямар хүнсний бүтээгдэхүүн яаж нэмэгдгүй гэдээ бүгднгээс нь судалгаа авсан яг утсаар. Тэгэхэд бол ургамлын тос яг энэ шатахууны үн 600 төгрөг нэмэгдэхээс өмнөх ба дараа үед гэсэн үг шүү дээ. 400-аас 600 төгрөгөөр нэмэгдсэн байгаа ургамлын тос. Хям 500 төгрөгөөр, борцог 200-аас 500 төгрөгөөр, будаа 400 төгрөгөөр, гурил 50 төгрөгөөр нэмэгдсэн байгаа маа. Тэгэхээр ийм үнийн өсөлтүүд бол байна. Тэгэхээр сая би бас нэвтрүүлгийн эхэнд хэлжсэн шатахууны үн бол эргэн бүрт шууд ингэ мэдрэгдэж байгаа гэж. Тэгэхээр дэлхийн зах зээл дээр шатахууны үн түүхий газрын цэсны үн нэмэгдэж байгааг бид хүн мэдж байгаа. Тэгэхээр энийг иргэдэд ингээд шууд мэдрэгдэхээр мэдрэгдэх бишээр цогцоолох юм боломж байсан уу байгаагүй юу? Би бас уулархан хөндлөлтөр янаас сая. За сайн байцгаана уу та бүхэн өнөөдөр мэндийг хүргэе. За Монгол Улсын Засгийн газраас энэ шатахууны үнийг доктортой хангамжийн доктортой байдлыг хангахын тулд бол тодорхой арга хэмжээнүүдийг авч өнөө гүйлээ. За үнэн дурдсан арга хэмжээнүүдийн талаар би товчхон дурдах юм бол одоо 2018 оны 1 сард одоо Засгийн газраас онцгой албан дотор хаа хуулиар ирэх олгосны дагуу А92 А80 автобензинд ногт гонцоо албан доторыг тэглэсэн. За энэ бол засгийн газраас улсын их хурлд олгосон бүрэн эрхийнхээ асуудлаа эрх хэмжээнийхээ асуудал хийсэн л арга хэмжээ. Өнөөг хүртэл тэг хэвээрэл явж байгаа. За өнгөрсөн оны одоо 20 оны одоо 3-4 дугаар сард одоо энэ цаг тахал ковид гарсны дагуу одоо
дэлхийн зах зээл дээр газрын цэсны үнэ эрэлт хэрэгцээгээд байгаа бол огцсон буурсан. За энэ үеийг ашиглаад одоо засгийн газраас энэ 114 дугаар тогтоол гаргаад одоо энэ аж ахуй нэгжүүд болон эрсдэл одоо төрийн эмчтэй аж ахуй нэгжүүдтэй хамтран одоо санхүүгийн үүсмээс эргэслэл ашиглаа одоо E2 автобензиныг 115 мянган тонныг хилцлийг хийж одоо үнийг энэ 20 оны дуустлах хугацаанд одоо үнийг доктортойгоор барих бас арга хэмжээг авч өнөө хүрсэн. За 10 өнгөрсөн оны 12 дугаар сар 5-ын санаж байгаа бол засгийн газрын тогтоол гаргаад энэ ард иргэдийн нөгөө цахилгаан дулаан хог тийм энэ мөнийг одоо Эрдэнэт төрийн эмчт үйлдвэрийн газраас даалгах. За энэ сайжруулсан төшийг одоо 75 хүртэлх хуваар одоо санхүүгийнхэн санхүүчлэлтийн хийг одоо Эрдэнэс таван толгой компани даалгах тогтоо шийдвэрийг гаргасан. За үүнтэй адилаар одоо энэ уул уурхай хүнд үйлдвэрийн хаанаас одоо энэ нефт шатахуун импортч аж ахуй нэгжүүд одоо хүсэлтэй байна. За хүн амын вакцин жуулчлалтын асуудлыг 60 хүртэлх хувьд хөрөх хүртэлх хугацаанд та бүхэн одоо энэ шатахууныхын үнийг одоо доктортой барьаач. Нийгмийн хариуцлагын хүрээнд энэ асуудлыг авч хэрэгжүүлээч гэдгийг тавьсан. За хэдийгээр одоо 21 оны 1-р сараас энэ гадаад зах зээлийн үнэ бол өсөж одоо компаниуд алдагдaltaй ажиллаж байсан боловч энэ алдагдлыг одоо аж ахуй нэгжүүд маань та нар даагаад нийгмийн хариуцлагаа хэрэгжүүлээч гэж. За энэ дээр бол ямар нэгэн байдлаар засгийн газраас татварын болон датасын ямар нэгэн арга хэмжээ авахгүй. Энэ бол ерөөсөө цэвэр нийгмийн хариуцлагын хүрээнд л авч хэрэгжүүлсэн арга хэмжээ юм байна. Энэ дашинд бас энэ аж ахуй нэгжүүдтэй бас энэ нийгмийн хариуцлагаа хангаж ажилласан бас талархал хийх нь бол зүйтэй. Хамгийн сүүлийн графикийг найруулагч дахиад харуулж байгаарай. Яг энэ дээр харах юм бол нэг хүн дэлгүр ороод яг тавхан нэрийн бүтээгдэхүүн авахд 2000 төгрөгийн илүү мөнгө төлж байгаа байхгүй тий. Яг бидний миний одоо 8 нэрийн дэлгүүрдээс асууснаар болоход. А тэгэхээр засгийн газраас бол сая баримтласан бодлогоо хэллээ. Тэр эдийн засгийн хувьд яг энэ дээр олон улсад ямар ер нь бодлого барьж мэдээж шатхууны үн COVID-19 цар тахалтай шалтгаалаад нэг барайл нь бол 20 амрик доллар руу унасан. Буцаад эргээд одоо 70 гарцсан явж байна. Тэгэхээр энэ үед бусад улс орнууд ямар бодлого барьж ажиллаж байсан бэ? Үр дүнтэй жишээ байна уу? Яг шатхууны өнгөрсөн хямралуудыг ингээ хараадах юм бол 10 хямрал тутмын бараг 5-6 нь шатхууны үнийн өсөлтөөс холбоотой хямралууд байдаг л да. Тэгээд усуудын хувьд хямралыг хүлээж авах байдлаар экспортлогч ус, импортлогч ус гэж хоёр хуваагдал явчихдаг. Ялангуяа импортлогч усуудын хувьд яадгүй гэхээр яг энэ шатхууны үнийн өсөлт дээр мэдээж шокийг хүлээж авахаас өөр аргагүй нөхцөл байдалд ордог. Тэр шокийг харин багас одоо хүнээр хүлээж авах эсвэл зөөрнөр тосгох уу гэдэг нь одоо бодлогын сонголт буюу тухайн улс орны гарт байдаг гэсэн үг. Богино хугацаанд улс орнууд нийтлэг жишгээр ер нь ямар арга хэмжээ авч ирэхээр мэдээж татвар татаас татварыг хөнгөлж байгаа, татаас өгж байгаа. За дээрээс нь мэдээж одоо янз бүрийн компаниуд дээр бол хөнгөлөлт үзүүлж байна. Орлого багтаа иргэд дээр бол дэмжлэг үзүүлж байна. Хэмжлээд юм богино хугацааны арга хэмжээнүүдийг бол авч байгаа. Сая хэлсэндээ тэр санхүүгийн хээч ингээ бүтээгдэхүүн байгаа. За тэр бүтээгдэхүүний тодорхой хэмжээний одоо өндөр өсөлтөөс хамгаалах зорилготой тэр бүтээгдэхүүнийг бас хэрэгжилж ашигтай ажиллаж байна. Урт хугацаанд бол электрон машин хэрэглэгч юм уу эсвэл одоо цахилгаан дахин сэргээхт хэрчим хүч хэрэглэх замаар ингээ нефтийн хамаарлаас бол гарч ийн л да. Тэгээ манай сая би өнгөрсөн жишээгээр авах зүгээр яг 500 төгрөгөөр өссөн нь бол эдийн засгт огцон шок үүслээ гэж хэлж байгаа. Яг тэгэхээр шатхууны үнийн өсөлтөнд манайх одоо 300 гаруй нэр төрлийн барата шатхууны үнийн өсөхөд 300 гаруй нэр төрлийн өргөн хэрэглээний барааны 90% нь шууд дагаа өсдөг юм Монгол банкны судалгаа байна. Тэгэхээр энэ судалгаанаас ингээ харах юм бол шатхуун бол яалтчгүй одоо сөөр үн гэдэг нь харагдаж байгаа. Тэгэхээр саяын 500 төгрөг бол жишээ нь одоо шууд таксин дээр 500-аар нэмэж чинь за нэг хоолны газар ороход бууз 500-аар нэмэж чинь гэдэг чи юу харуулж байгаа юм хэрэг одоо энд бас 500 орчмоор нэмэгдсэн харагдаж байна тийм. Тэгээ эн чинь юу гэж харуулж байгаа юм хэрэг биднэрт одоо талах нэг талах ингээд тэврэ машинаар ингээд арч явахад нэг талах хүрхэхгүй шүү дээ энэ чинь. 1000 талах доор ойж нэг машинд явж байгаа байхгүй. Тэгэхээр нэг талахын дээр 500 төгрөг нэмэгдэнэ гэдэг өөрөө эн чинь бодит зах зээл дээр тогтж байгаа үнэ биш байхгүй. Тэгэхээр бид нэр шатхууны үнийг өсгөхөд тодорхой хэмжээгээр бусад бараа бүтээгдэхүүн өртөгдөөр яаж нэмэгдэх тийм тооцоол аргачлалтаа болох хэвээр. Ингэжээж бид нэр яг энэ зах зээлийн үнэлэлгүй өссөн байна гэдгийг мэдж авчээж дараа нь тэн дээрээ хяналт явах боломжтой байхгүй. Энийг зах зээлийн үнийг хянаж байгаа хэрэг биш. Зөвхөн бодитдөө өсөж байгаа хэсгийг хянаж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр сая тийм зүйл одоо байхгүй учраас бид нэр энэ хяналт тавьж чадлгүйгээр огцон өслөө гэж харж байна. За яг саяны ярин дээр би шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар руу шууд холбогдож байна л доо. Бензин 500 төгрөгөөр 600 төгрөгөөр нэмэгдчихдэг юм байж. Тэгэн гут сая яг хэлж байгаа шиг нэгж бараа бүтээгдэхүүн болгон шууд 500-аар ч юм уу, шууд 400-аар ч юм уу өсөөд ийдэг нь ямар учир байна аа? Тэнт одоо цаана бизнес эрхлэгчид далимаар нь шуураад ямаа өсгөө тэндээс ашиг хонжоо хараад байгаа юм шүү. Энд дэр шигтэг ямар одоо хяналт тавьж яаж ажиллаж байгаа вэ?
Тэр эдийн засгийн ярьдаг аргачлал бол маш чухал асуудал. Энэ бол манайх эдийн засгийн хөрөнгөгийн эрдэмтэд судлаачтай хамтраад ажиллагаа бол эхэлчихсэн явж байгаа. Монгол улс өөрөө энэ аргачлалгүйгээс болоод тухайн үнийн өсөлтөн дээр үнийн өсөлтөө хөрөгдлөө гэдэг нь өнөөдөр тодорхойлцдохгүй байна. А хяналтын үйл ажиллагаа хийж болно. Асуудал байхгүй. А гэхдээ төр өөрөө өнөөдөр зах зээлийн үндсэн зарчим руу халдах тусмал энэ бараа бүтээгдэхүүний нэгтэлтэй хомсдол үүснэ. Тэр хэмжээгээр эрэлт ихсэх замаар үн ахайл нэмэгдэнэ. Үнийн хөрөгдөл үсэж байгаа юм хэлбэр гэсэн. За зах зээл өөрөө яаж тогтож байгаа вэ гэхээр нөгөө үндсэн эрэлт нийлүүлэлтийн зарчмаар нэгдүгээр явж байгаа тийм. А хоёрдоорт одоо шилхэн бол энд ингээл харчлаа л та. Гурил 50 төгрөгөөр будаа, борц гэх. За өнөөдөр юу гэдэг гурилны хувьд гээд аваад үцэх юм бол шатахууны гэхээс илүүтэйгээр түүхэн хэд болох улаан будаан үнийн өсөлттэй хамааралтай байдаг. За өнөөдөр бол ургац сураалт бас эхлэх байгаа нэгдүгээр тийм. 10 сарын сүүлээс хахуулаад ер нь бол энэ гурилны ургац сураалттай холбоотойгоор үнийн хэлбэлцэл бол бас эргээд орж ирдэг байдаг тийм. А нөгөө талдаа жишээлбэл хоньны үед юм өхөрний махны үн өсөхөд нөгөө талд дахиад гахаа энэ махнуудын үн нь бас бууж идэг юм хэлбэлцлэр орж идэг. А тэгэхээр дагуур бүтээгдэхүүнүүдийн үнийн хэлбэлцлийг бид нар одоо жишээлбэл зөвхөн мах гэж авч үзэлгүйгээр дагуур бүтээгдэхүүнүүдийн үнийн хэлбэлцлийг бид нар бас тодорхой хэмжээнд тооцож авах үндсэн шаардлагатай гэсэн. А нөгөө талдаа шудрагстай хэрэглэгчийн төлөө газар бол засгийн газар улсын онцгой комиссын тогтоолоор одоо энэ хатуу хөлөөр нэвд стратегийн хүнс буюу төрийн зохицуулт гэдгийг хаана авчирчаад байна гэхээр стратегийн хүнсэн дээр авчирч байгаа. За стратегийн хүнсэн дотор жишээлх юм бол борцч юм уу? Охгүйхгүй. А төр өөрөө зохицуулттай салбар, зохицуултгүй салбар гэдгээ нэг талтай бид нэр бас ялгаж салгаж ойлгох шаардлагатай байгаа даа гэсэн үг. Өнөөдөр 1990 оноос хойш гээд аваад үзэх юм бол 1990 оноос за 2000 он хүртэл бол манайх шиг ингээд эдийн засаг учраа болохгүй нэг үүмэл ингэжсэн үү штэ. 2000-аас 2012 оны үед бол нэг голдрл руугаа орох гээд ингээд явжсэн процесс те. А ярин дээр төр орох хэсгөө зохицуулт руугаа ороод байна гэсэн. Тэн дээр бодит жишээ байна. Хүнсний бараа бүтээгдэхүүн чинь тэр чигтэл орж штэ. Жишээлбэл бол импортын бараа бүтээгдэхүүн байна. Өнөөдөр хил гайл дээр гацснаас болоод тодорхой хэмжээнд бид нар жишээлбэл бол 3 4 сар 5 дугаар сард тус юм шалгалтын үйл ажиллагаа хийгээд импортын ногооны хувьд бол үндсэн үнийн өсөлт бол байна уу? Байна. А гэхдээ энэ юунаас олж өссөн бэхээр үндсэн суурь шалтгаан нөгөө хил гайлын хязгаарлалт боيو тээврийн үнийн өсөлттэй хамаарлалтай орно нэмэгчиж байгаа. Тэгэхээр та нар юу гэдэг килограмм тутамд байгаа үн ногооны тарифыг эдэн төргөөс дээш гаргаж болохгүй эсвэл хуучин тарифтараа барь гэж хэлэх тусмал хомсдол үүснэ. Ягаад тэгэхээр ямар ч бизнесмен алдагдaltaй ажиллахыг нэгдүгээр төсөхгүй. Тийм үстэй. Тэр утгаараа тэр бараа бүтээгдэхүүн ялангуяа ковид үед байх уу, эс байх уу гэдэг асуудал яригдчихэж байгаа. За өнөөдөр та сая олон улсын төвшөнд ямар ямар жишг байна, ямар сайн үзүүлэлтүүд байна гэдээ ярьж байгаа шүү дээ. Яг саяны Бацрыг эдийн засгийн хэлдэг шиг төр нэг талаасаа татас олох процесс явчих. Нэгтэлтэй. За нөгөө талдаа юу гэдэг тэр гайдлын татвар үүтгэлдэг ч юм уу, импортын татвар үүтгэлдэг ч юм уу, нэг процесс явж байна. А ер нь бол үнийг тогтоох нэг л зарчим ба шүү. Нийлүүлэлтийг л сайжруулах хэрэгтэй. Суугийг олон болох хэрэгтэй. А тэгжээч нөгөө эрэлтийг давсан нийлүүлэлт чинь явж очил үн буун штэ. За яг таны энэ дээрээс би ашигтай батмал газрын төсний газрын ингэцэгт хэлцээний дараагаас асуумаар байж гэнэ. Сая нэг хэлж гэнэ эдийн засгийн хэлцээ яриад байгаа. А нийлүүлэлт буюу нөөц их байж бид нар үнэ бас тогтвортой барих боломжтой гэдэг. Энэ дээр яг танай газраас нөөцийг хангалттай барих тал дээр яаж ажиллаж байв? Яг энэ шатхууны үнэсүүд байгаа ч бид нар зөвхөн Монголд яриад байгаа асуудал биш олон улсад ч гэсэн байгаа гэж бодож байна тийм. За энэ орой мэндийг хүргэе. Нэгдүгээр Монгол улс далайг уур. Тэгэхээр манайх бол одоо стратегийн хувьд бол хоёр хөштэй. Энэ хоёр хөшөөс өөр авахас өөр замыг бид нар байн судалж байгаа шүү дээ. Харамсалтай нь тэр тухайн орнуудад дамжиж явах транзит тээвэрч үт юм уу. Одоо эсвэл бол хөдлөх бүрэлдэхүүн одоо вагон цистерний хүрлцээ нь хүрдгүү бачаатай. Янз бүрийн проблем байдаг. Жишээлбэл одоо бүгдэн Казахстан улс орно. Слайдыг өгөөрэй. Бүгдэн Казахстан улс орно. Казахстан улсаас хямдхан харьцангуй хямдхан авах санал ирдэг. Аж ахуй нэгжүүлж авъя гэж хүсдэг. Харамсалтай нь бүгднайм петардуулсаар Казахстан улсаас ямарваа нэгэн газрын цэсний бүтээгдэхүүнийг нэвтрүүлэхгүй байгаа. Транзит хийлэхгүй байгаа. А Орос улбооны улсаар явуулахаар явуулъя гэд бас бид нар хөөцөлдөн штэ. Казахстан агентлаг эдэрт холбоо барьад. Тэнд суучин Монголд ажиллаж байгаасаа амьдарч байгаасаа очисон казах иргэд байгаа. Гэтэл харамсалтай нь нөгөө тариф нь өндөр. А хоёрдугаард богоны хүрэлцээ байхгүй гэдэг гэсэн янз бүрийн шалтгаанаар Монгол руу харамсал орж чадахгүй байна. Хэсэгчилсэн маягаар
баян үлгийн аймгийн цагаан хойтлын цагаан нур боомтоор баг зэрэг автомашинаар орж ирдэг. Тэгсэн зүйш одоо богоноор гэж одоо энгийн хэлээр ярив тийм ээ. Богоноор бол ингээд наушкаар одоо сэдингэр ч юм уу эсвэл орон дээр орж болцсон айгу хэцүү болчихдог. Ял өртгөн өндөр гараад ашиггүй болчихдог байхгүй. Энийг бас иргэд маань сайн ойлгох хэрэгтэй байна. За та нар бүгд дээр мэдж байгаа хин одоо 95 гээд хүмүүс ярьдаг тийм ээ. Энгийн одоо хэлгээр ярих юм бол евро 5 Английн автобензиныг 7-8 дугаар сард бол Оросод болон улсаас бол төр хоригдсан байгаа экспортлохыг ганцхан Монгол улс руу биш өөрийнх нь экспортлог 12 дугаар бүгд төрөнд хорьсон байгаа. За энэ бол юутай холбоотой вэ гэвэл Оросын дотоодын зах зээл дээр бас айгүй хурдтай жижиглэнгийн үн гэж ярьдаг юм тийм ээ. Тэр нь одоо шатахуун төгөөх станц дээр колонк гэж ярьдаг тийм ээ. Тэр үн нь өсөд байгаа. За Оросын холбооны улс сарын дараа 9 сарын 19-нд сонгуул болно, парламентын сонгуул болно. Тийм учраас бас засгаас нь бас тогтвортой байх бодлого явуулж байгаа механизмын нэг нь гадаад руу экспортлж байгаа бэлэн бүтээгдэхүүнийг хязгаарлаад байгаа. За энэ хугацаанд бол бид нар бас иймэрхүү байдал үүсч магадгүйгээд хавраас бэлдсэн юм аа. Тэгээ бүгд нэг петардуусаас ердийн үед бол Монгол улсын нэг импортын нэг 4-5% нь орж ирдэг. Шатахууны. А тэр 4-5% гээд одоо нэмэхээс өөр аргагүй болж байгаа. Тэгээ 7 сараас эхлээд эрчимтэйгээр одоо хичнээн одоо бүгдэрийн мэдж байгаа ч гэсэн замын үүдийн боомтоор импорт бол нэмээд байгаа. Улсын онцгой комисс Улаанбаатар төмөр замтай хамтраад шатахууны тэр тусмаа А95 автобензиний импортыг 1-р зэргийн ачааны зэрэгт яралтай ачааны зэрэгт оруулсан. Одоо байж болохын хамгийн хурднаар оруулж байгаа. Тэгээ ямар ч хэлсэн хангамжийн хувьд бол А95 бол хэвэн байгаа. За яг Монгол улсын хэрэгсэл нь харьцангуй бага л да. Одоо сард нэг 2-3,000 тонн хэрэгэлдэг удирдлаасаа хамаарат. Зуны сард яг хүмүүс хайлдаг учраас арай илүү байдаг. А бус сард арай бага байдаг. За. Аж ахуй нэгжийн хийх ёстой ажилд л оролцмооргүй байхгүй юу? Тэр юу хийх ёстой вэ гэхээр орж ирж байгаа шатхуун дээр чанар дээр нь ч юм уу хяналтаа тавих хэрэгтэй. Тэр аж ахуй нэгжүүдэд бүх эрхийг нэг итгэчих. Казахстанаас оруулж ирэг, Хятадаас оруулж ирэг. Тэр далаагаараа тээвэрлээд хэд хондгоо хамаагүй тэгээд оруулаад ирэг. Одоо нэг юм яриад байгаа байхгүй юу? Өртөг байгаас баг бах хэвээр өртөг өндөр болчиход ингээд нэг зүйл яриад байгаа. Эн чинь юу гэсэн үг вэ гэхээр зах зээлийг 100% гэж үзвэл тэр 100% дотор одоо жишээлбэл автомашин тий 20% нь тансаг хэрэглэний машин төгс байгаа шүү дээ. Энэ хүмүүсийг зах зээл дээр тэр өртөг өндөртэй автомашин нь эвдэрчгүй чанартай сайн өртөг өндөртэй бензин шатхуун аваад хэрэглээл явг. Тэр зах зээлийн нэг л өчөх гэсэн таахгүй. А өртөг хямд гэдэг ганц зүйл тавиад нөгөө талдаа аж ахуй нэгжүүд дийгдийн тэр олгох хэвээр. Жишээлбэл ягаад зөвхөн алтан булгаар юм уу зам хөдлөр бид нэр шатхуун авах хэвээр. Бусад боомтуудаар тодорхой хэмжээнд шатхуун авах боломжийг бид нар яагаад нээж өгөхгүй байна? А энэ чинь нэгэд өчвөл бидний нөгөө яриад байгаа шудраг устнаас ярьж байгаа тэр сувгийн нэг тусмал нийлүүлчих хэсэг байхгүй. Нийлүүлчих хэсчиж эрэлтэн дээр ажиллана те. А тэр хэмжээгээр үн тогтно. А одоо яагаад вэ гэхээр өртөг хямд гэдэг нэг юм яриад тэрэн дээрээ ингээд бүх массыг авчиж одоо 6-700 мянган машин байлаа гэхэд 700 мянган машиныг өртөг хямд гэдэг нэг зүйл дээр авчиж тавьчихад байгаа юм. Тэгэхээр энэ дээр зүгээр бидний хэлэх гээд байгаа нэг зүйл юу вэ гэхээр ерөөсөө л өртгийг үнтэй ч вэ, хямдхан ч вэ, дундч ч вэ. Сувгийн нэгэлгч аж ахуй нэгжүүд. Тэр аж ахуй нэгжүүд өөрсдөө оруулж ирдэг зарчмаараа яв. Тэр ганцхан зүйл дээр хяналтаа тавь. Чанар нь ямар байгаа? Тийм биз дээ. А тэр аж ахуй нэгж үнтэй шатхуу оруулаад дээр бол усад төлдөг татвараа төлнө. Тэр хэмжээгээр усад орлого орно шүү. Энийг л нээж өгөх хэрэгтэй гэсэн. Цаг бодлогын асуудал ярьж байгаа шиг байна. Яг энэ дээр би импортлогч байгууллагуудын төлөөллөдөөс асуусан байна. Төр ингээд юм болгонд нь оролцоод байдаг юм уу? Тэр нь та нарт одоо яг тийм ээ бодлогоор ингээд цаашаа үйл ажиллагаагаа жигд явуулахад хэр одоо хүндрэлтэй байдаг уу? Одоо сая бол Батэрдэн дарга тийм зүйл ярьж штэ тийм ээ. Тэгэхээр импортлогч байгууллагуудаас бас асууя. За манай мөнх нараа. За шатхууны сайн байцгаана. Бүгдээрээ нөөрэм. Шатхууны салбар бол төрийн хяналтандор явдаг, төрийн зохицуулалтандор явдаг. Үүнийг хариуцдаг төрийн захиргааны төв байгууллага, газрын зарчмалт малтмлын газар уулуурхай яам үндсэндээ зохицуултыг нь хариуцж ажиллаж байгаа. За төрөөс бол импортн дээр бол тодорхой зохицуултуудыг хийж ажиллаж байгаа. За хангамжийг олон болгоул үн нэрлэлт нийлүүлэлтийн зарчмаараа буурна гэдэг нь үнэн. Саяхан за 3 сарын өмнө шатхуун импортч компаниуд ярамтын боомтоор бүтээлэн хэттар тус шатхуун оруулалт туршиж үзлээ болж исэн. Эхний ээлжинд бол ямар ч 4 машин орж ирсэн. Одоо шивээ хөрөнгөний боомтоор Хашин цухатын боомтоор шатхуун импортлохоор судалж байгаа.
За Оросын холбооны ус ялангуяа нийлүүлэлтэд хассан тий экспортын 20-50% ийм нөхцөл байдалд бол хятадын зах зээлийг бид нээх хэрэм бомт бол түүх нээх нь аа чухал. А стандартын хувьд бол тодорхойгүй хэцүү зүйл би импорт компаниуд болгодог асуудлуудын хувьд бол төрөө чинь 10 евро 5 стандартын шатахуун, евро 3 стандартын шатахууныг зөвшөөрч байгаа импортлохыг. А бидний гол нийлүүлж байгаа Роснефт компани хувьд бол чанарын үзүүлэлтэнд харьцангуй болж байгаа. Өөр их үсрээс авъя гэхээр стандарт нь нийцдэггүй. Нөгөө хангамжийн асуудал чинь шийдэгдэхгүй байна гэсэн үг байхгүй. А тэгэхээр төрдөө бид нар бол импортч компаниудаас санал ирээд төр санал тавьдаг. За стандартаа нээгээд өгчөөч. Стандарт бол хэрэглэгийг сайжруулах арга хэрэгсэл биш вэ тий. Олон эдийн засгийн аргаар өдөрдөж болно тий. За 10 ppm-тэй хамгийн сайн чанарын шатахууныг авчрах юм бол онцгой албанд баг байдаг юм тий. За евро 3 стандартын шатахуун оруулж ирээд худалдаалах юм бол тий. Онцгой албанд дор нь одоогийн төвшөндөө 280,000 тий. Дизлийн төвшин дээр. А төрөө бат эрдэнэ даргын хэлдгээр за 50,000 хүртэл ppm-тэй дизлийн төвш оруулж ирэх юм бол онцгой албанд өндөр үтггүй 350,000 ч юм уу. Ийм зохицуултыг бол нээж хөндлөөтэй гэж бодож байгаа. Тэгэхээр саналаа бол бас баян тавьж байгаа. За нэг сар хүрэхгүй хонгийн мөн шатргуур сөүлтө хэрэглэгчийн төлөө газраас импортлогч компаниудаар шалгалж явуулаад бензиний чанар хангалтгүй байна гэсэн дүгнэлт гаргаад хэвлэн багварал зарлж ирсэн. Тэгэхээр энэ дээр ашигт малтмал газрын тосны газраас бол өөр байр суурьтай байгаа гэдгийг бол тухайн үед илэрхийлж ирсэн. Тэгэхээр нэгэнт л одоо чанар яриад эхэлсэн юм чинь чанараа хэдүүл ямар ч усан дуусах чинь монголчууд маань чанартай бензин хэрэглэдэг юм уугүй юу гэдгийг зэгцэлчээ гэж бодож байна. Ашигт малтмал газрын тосны газраас энэ дээр тайлбар байна. За энэ аж ахуй нэгжүүдийн төлөөлөлс болж байгаа энэ холбоо асцаасийн адилхан яриад байгаа. Энэ дээр бас томоор нь харах хэрэгтэй л юм л да. Монгол улсад ойрхон хоёрхан том газрын тосны үйлдвэр байна. Орсын холбооны улсад эрхүүгийн ажил ангарскиг үйлдвэр гэж байгаа. Урд талд болохоор Хөх хотын газрын тосны үйлдвэр гэж байгаа. За тэгээд түрүүний яс логистиктэй холбоотой асуудлаасаа болоод энэ хоёр үйлдвэрээс л хамгийн хямдхан болоод байгаа юм л да. За тэгээд ингээд ирэхээр хятад бүгднайм хятад улсын үйлдвэр бол 3 жилийн өмнөөс эхлээд бүрэн евро 5 стандарт руу шилжсэн. Ангарскиг үйлдвэр болохоор харьцангуй хуучин К2 гэж одоо яриад байгаа тийм евро 2 3 стандартын автобензин төлхөө үйлдвэрлэдэг л дээ. Тэр үйлдвэр маань одоохондоо евро 5-аар бүрэн шилжээгүй байна. Шууд одоо манайх бол шилжчихээ ихэр бас хэрэглэгчдийн одоо худалдаах чадвар тарахан байна гэдэг зэрэг янз бүрийн тийм асуудлууд үүсдэгээс болоод 100% шилжээгүй байна. Тэгэхээр одоогийн байдлаар Монгол улсад бол яг аль биесээ мөрдөж байгаа автобензины МНС 217 тийм дизлийн 216 гэдэг стандартууд болохоор хоёулаа евро 5-аар байна. Тийм орчуулсан, утгшуулсан гэж ярьж байгаа. Тэгсэн мөртлөө энэ евро 5 стандартын шатхнууд нь орж ирж байгаа бүтээгдэхүүний ерөөсөө нэг 11% байгаа. 20 оны статистикээр бол. А бусад нь бол дандаа евро 2 3 байгаа. Энд дээр хоёр юм үүсэж байгаа юм л да. Бид нар яг нь бодиттой бас юмыг ойлгох хэрэгтэй байх гэж бодож байна. Яг бол нийлүүлэлт талдаа тэр их хэмжээний евро 5 бид нар нийлүүлж чадахгүй гэдэг. А гэхдээ та нар хилчих юм бол бид нар 2 жилийн дотор шилжиж болно гэдэг. Яг л ирчим бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтаараа тоног төхөөрөмжөд солих юм байна л да. А хоёрдугаар асуудал нь болохоор тэр хятадаас яагаад бүгдээ тэр евро 5-аас авч болохгүй гэж байна тийм ээ. А хятадаас авах нөхөр Монгол улсын логистикээр ярих юм бол богоны төв бүгд тэр хямдхан гэж ойлгож байгаа. Одоо энэ өмнө говь тэр барьж байгаа төмөр замуудыг яагаад бариад байгааг бол автоврээс 6-аас 8 дахь хямдхан учраас тий шатууны шат ингээ зүгээр нэг хүн цүнхлээ аваа явчих болцоог учраас заавал авц системээр явна. Дээрээс нь тэр чинь бас дэлбэр шатах осолтой бараа материалын чагсаалтанд ордог учраас тусгай хамгаалтын горимоор явдаг л да. Тэгээ ингээд ирэхээр Монгол улсын бүх импортын одоо хэтрүүлж ирвэл 86% нь замын үд бонтор оршиж байгаа байхгүй. Бүх төрлийн одоо бараа материал одоо барилгын материал хүнс мүнс тэгэхээр ганц шатхуунууд дээр бол замын үд бага ойлтой байгаа боловч бидний нөөц одоо их ус болчиход байгаа байхгүй. Тэгээ яг гоор дахь их усрын төлөө бид нар ажиллаж байгаа. Харамсалтай нь гашуун сухатын бомбыг уг нээх их чухал байгаа. Одоо шилбэл энэ аж ахуй нэгжүүд энэ талаар олон жил өгөөцөлж байгаа. Засгийн газрын мөрийн хөтөлбөрч байдгийг. Энийг хийчихээр одоо дус. Нэг асуудал үүсээд байгаа ма. Энийг үүдвэчт мэдэхгүй байх. Цайр бол мэрэгжлийн чуусууд мэдэхгүй. Бид нар бас их гайхдаг байсан. Бээжинд байдаг China Oil компани зарыг гэж. Мөнгө олж штэ. Тэр чинь ма өмнө говийн хэрэглээ бол Монгол улсын одоо энэ уул урхаад хэрглэж байгаа шатхууны бараг талаас илүү хувь нэрлэж. Зөвхөн нэг аймагт. За тэгээ тэр том хэрэглэж байхад хятад зарыг зарах сонирхолт. Гэтэл манайх авъя гэж байгаа мэдээж. Монгол аж ахуй нэгж авъя гэж. Ганцхан асуудал үүсгэх нь гайл гэж. Яагаад гэдэг вэ гэсэн чинь гашуун сухатын бомб тохроо. Одоо орсоор ярих юм бол одоо нөгөө холбооны бомб гэж явдгүй юм байна.
Можийн чанартай бомб гэж орон нутгийн чанартай бомб гэж яддаг болохоор өөр горимоор ажиллаад тэр бүгднээ өөр Монголын өөртөө зас хорны Баянуур аймагч лөө тэр аймгийнх нь харьяанд байдаг болохоор тэдний тавиад байгаа шаардлагууд нь одоо жишээлбэл агуулах байх ёстой гэдэг. Тэгэхээр бас нэг төмөр зам ингээ бүхэн уйлдаад байгаа. Би зөвхөн шалтгаан тооч байгаа юм биш. Байгаль нөхцөл байдлыг үзэгчдээ сүргий гэж удаад ярьж байгаа шүү. Хоёр өөр чанарын асуудал яриад байгаа шүү дээ. За энд жагар сая үг хэлчихэж байгаа шүү бас. Яа ингээд телевиз үзэж байгаа хүмүүстээс энэ өдрийн мэндийг хүргэе. За энд оролцож байгаа зочдоо энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо бүгдээрээ нэг гол шийдлээ ярихгүй нэг дэлхийн мэлхий яриад тэгэл одоо нэг бахан онл яриад хэрэггүй. Яг асуудлын гол нь юунд дээ нэхэхээр төрийн бяс албаны хүмүүсээс нэвтрүүлэг эхлэх юм мэдээлэл авсан. 2021 оны 1 сараас эхлээд одоо 6 сарын 30-ны байдлаар 59 тэрбум төгрөгийн алдагдал хүлээсэн. Одоо цаашдаа дахиад алдагдал хүлээх юм нөхцөл байдал үүссэн гэж байна. За тэгэхээр одоо бүгдөө тэр бензин шатахууны чанар манар одоо тэр нефтийн өвөлдөр барих марих тэр бол дараагийн ажил. Эхний ээлжинд яг өнөөдөр иргэдийн суур хэрэглээний бараа бүтээгдэхүүн бараа бүтээгдэхүүн одоо ингээд тодорхой 17.6% нэмэгдсэн. А нийлбэр дүнгээр 200-300 дахин нэмэгдэж байгаа. Одоо хүн ороод те 5-аас дээш төрлийн юм аавна, 3 төрлийн юм аавна гэх нийлбэр дүнгээрээ. Тэгээд Монгол банк гэдэг газар бол зөвхөн худлаа судалгаа дандаа явуулдаг. Тэгэхээр ковидын үед өнөөдөр иргэдийн ашиг орлого сайжирсан байна. Амьдрал сайхан байна гэдээ одоо манай статистикийн байгууллагууд засгийн газар дээр тайлан тавиад байгаа байхгүй юу. Тэгэхээр гол шийдэл нь юу вэ гэхээр энэ 59 тэрбум төгрөгийн алдагдал гэдэг бол өнөөдөр 50,000 дарга 20-оос 300 сая төгрөгийн үнэтэй джип хүлэглэж унаад а түүнийг нь дагсан тансаг хэрэглээ буюу тэр машины тос тослогоо шатхуун түлшнэ. Энэ нь улсын төсөвт одоо нэгсэндээ ойролцоогоор 2 их найд, 3 их найд төргөний ачаалт үүсгэж байгаа байхгүй юу. Тэгэхээр 50,000 дарга энэ ковидын хүнд үед 2 жилийн хугацаанд яагаад машинаасаа татгалцахгүй байна? Тэгэхээр энд яхаа албаны хүмүүс байгаа учраас би энэ оюу эрдийн ерөнхий сайдын засгийн газрын багт юу гэж хэлэх гээд байна гэхээр гол асуудал нь юу вэ гэхээр 50,000 даргын тэр зардлыг танаад өргөн зарлуудад ханжаагаад энэ шатхуун инфлекч компаниудад үнэхээр бодиттой асуудал байгаа бол тооцоо нийлээд гэрээ байгуулад ингээд энэ ковидын үеийг бол давааж гарах юм боломж байгаа. Гэтэл өнөөдрийн хүртэл одоо тэр Жастин Батгүүгийн 40 сая долларын үрийг ард түмний баялагын мөнгөөр төлдөг хэрнээ манай засгийн газар энэ хүнд хэцүү үед ард түмнийхээ энэ одоо энэ шатхууны асуудлыг шийдэж чадахгүй зүгээр ингээд та бид нар энд бол нэг одоо зарим нь бол одоо юу гэдгийг төрийг төлөөлж ирээд жүжиг тоглоод байгаа мó баахан онол яриад одоо хин онол хэрэгтэй. За яг хөө зарим магадгүй одоо наттай санал нийлэхгүй л онол хэрэгтэй гэд. Гэхдээ өнөөдөр бодит нөхцөл байдлаа дүгнээд ярихгүй бол төв дэлхийн юм одоо яриа ха болцоо. Одоо олон дарга хийгээд олон газар явахаараа төв дэлхийг сонирхдаг болчихдг юм уу? Яг өнөөдөр шатхууныхаа асуудлыг буулгахын тулд 50,000 даргын машиныг зарах хэрэгтэй, 50,000 даргын дамждаг хүчирхэллийн өрөөнүүдийг өнөөдөр суллаж тэнд байгаа олон зуун сая төгрөгийн үнэтэй тавилганыудыг дуудлах худалдаанд оруулад 300,000 төгрөгийн үнэтэй ширэн дээр суулгаад энэ зөрүү мөнгөөр нь энэ алдагдлыг нөхөөд энэ иргэдийнхээ амьдралд тус нэмэр болъё л гээд ийм л асуудал ярих хэрэгтэй шүү. Тэгэхээр жагнаас ярьж байгаа 59 тэрбум төгрөгийн алдагдал бол энэ график дээр харагдаж байна л да. Тэгэхээр манай бас алтоочр нефт хийн үндэсний ассоциацийн тэргүүн энэ дээр бас тайлбар өгөх байх гэж бодож байгаа. Төрөөс бол яг үнийг доктортой барьж ирсэн. Тэгээд сая энэ өнгөрсөн 7 сард бол 300-300-аараа шатараад нэмэгдсэн. Барьжих үед ийм одоо их мөнгөний алдагдалтай явж байгаа гэсэн дээр та тайлбар өгөөч. За энэ орой минь хүргье. Сая хямна чока даргын бас хийснээр тайлбарласны дагуу засгийн газраас авсан арга хэмжээний хүрээнд хүн аж ахуйн нэгжүүдтэй хилцэр хийсний үр дүнд тухайн үнийг шатхууны 92 бүтээгдэхүүний үнийг тогтвортой 6 сарын хугацаанд барьсан байгаа. Одоо энэ график дээр харагдаж байна. 1 сард ихэ 475 долллараар ам долллараар бүтээгдэхүүний хил үнээр худалдаж авч ирсэн бол 7 сар ихэ 733 ам долллараар Монгол улс хил үнийг Сингапурын палац үнийн дунд үнээр худалдаж авч ирсэн байна. Гэтэл нэгээс 6 сарын хугацаанд үнийг 1450 буюу тогтвортой барьснараа аж ахуйн нэгжүүд энэ хугацаанд 1 сарын 1-ээс 6 сарын 30-ны хооронд 59 тэрбум төгрөгийн алдагдал хүлээсэн байна. Энэ аж ахуйн нэгжүүдийн хувьд алдагдал болж харагдаж байгаа боловч нөгөө талдаа Монгол улсын ард иргэдийн нуруунд дээр өвдөх байсан ачааг аж ахуйн нэгжүүд цөөнгөдөө аж ахуйн нэгжүүд өнөөдрийн хүртэл үрээд ирсэн байгаа. Тэрийг энэ яагаад 6 сарын 30-наас 7 сараас эхлээд үн нэмсэн бэ гэхтэр хэрвээ энэ алдагдлыг аж ахуйн нэгжүүд үрээд урт хугацаанд явах юм бол Монгол улс өөрөө шатхууны хомсдолд орох магадлалтай болж ирж байгаа. Өөрөөр хэлбэл энэ олон өндөр тэрбум төгрөгийн алдагдлыг хүлээсэн аж ахуйн нэгжүүд маань цаашдаа алдагдалтай явах юм бол
хангамжаа татаа авалт хийх чадваргүй боломж чадваргүй болох магад нэршил үсэд ирчихэж байгаа юм л да. Тийм учраас нэгдүгээрт бас мөн засгийн газартай хэлэлцээр хийсний үрдүн нөгөө талдаа ковидын 60% хүртэл барина гэсэн юугаа амлалтаа биелүүлсэн ажих нь гэж бодлоо. Тийм учраас одоо цаарас гэдэг үнэ нэмэх. За энэ дэр Батсүр гэдэг зэрэг 20 оны 6 сараас 21 оны 7 сар хэрэгжээ. За Батсүр гэдэг зэрэг микрофоныг нэгэрээ. За таарээрээ. 20 оны 6 сараас 21 оны 6 сар хэрэгжээ. Хоёр сонгуульд амтсан үе байгаа байхгүй. Тэгэхээр яг сонгуулийн үеэр энийг бол яалтчгүй шатхууны үнийг барьцсан. Тэгээд би энэ дээр ямар байр суурьтай байгаа вэ гэхээр огцон барьж байгаа дараа нь ингээд огцон өсөхөөр хамгийн гол нь энэ чинь зах зээлд маш буруу хүлээлт үүсгээд хэдийгээр энэ аж ахуй нэгж 59 тэрбумаар шатж байгаа ч гэсэн өнөөдөр яг энэ 500 төгрөгийн одоо үнийн өсөлт чинь эдийн засгаар бүр худалдаа авах чадвар, иргэдийн худалдаа авах чадвараараа бүр асар хүчтэй сүргээр нөлөөлж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл одоо 900 мянга хүртэлх төгрөгийн цалинтай өрхүүдийн орлогын 30% нь хүнсэнд явдаг. Тэгэхээр энэ саяхан худалдаа авах чадвар бараг 40-50 өрөө дөхүүлэх баг. Тэгэхээр өрхүүд өнөөдөр яах вэ гэхээр 50 бүгд одоо банкны зээлдээ орлогынхаа 50% төлнө. Үлдсэн орлогынхаа 50% хүнсэндээ төлнө. Тэгээд ер нь бол өвдөж болохгүй боловсрал мэдлэг авч болохгүй иймэрхүү нөхцөлөд рүү өрхүүдийг түлхэж байгаа буюу амьдралыг амиа зогоосон байдлаар оруулж байгаа юм л та. Тэгэхээр энэ дээр боломж нь юу байсан гэхээр анхнаасаа хилийн үн одоо 20 оны 6 сараас эхэлж өсчихсэн бол аажмаажмаар өсөө явуулаад болох байсан. Тэгээд баг багаар өсөө явуулаа болох байсан. Аж ахуй нэгжүүд нь угаасаа л хүсэлтэд өгцөн байсан шүү дээ. Алдагдaltaй ажиллаад байна. Тэгсэн бол магадгүй өнөөдөр эдийн засгт үзүүлэх тэр огцон үнийн өсөлт яг энэ бусад бараа бүтээгтүнд үзүүлж байгаа өсөлтөөрөө өөр байх хэсэн болов уу гэж бодож байна. Хоёрдох нь нэгэнт ингээд энэ хүртэл зохицуулсан юм бол ягаад энэ одоо 500 төгрөгөөр огцон өсөхөд энэ шокийг арай жоохон баг тий эдийн засгт хор хөөрөл багтаагаар хүлээж аваагүй юм бэ гэдэг асуудал байгаа тахгүй. Яг хоо энэ хүртэл авч явчлаа. Одоо ч гэсэн ковидын нөхцөлд иргэдийн орлого одоо 4% буурчихсан. Аж ахуй нэгжүүдийн 70% санхүүгийн хүндрэлтэй хэцүү шүү дээ. Одоо бол ковид бас гараагүй шүү дээ. Ийм үе дээрээ ч гэсэн гадны энэ шатхууны үнийн шок хүлээг авчлаа л да. Тэгэхээр энэ нь бол нэлээд нийгмээрээ худалдаа авах чадварыг бууруулж байгаа л үзүүлэлт шиг харагдчихлаа юм л да. За та товчхон ярьж байгаа. Товчхоочаа. Нэгдүгээр тал бол бараа бүтээгдэхүүн ялангуяа тэр мах байдсан юм уу, гурил байдсан юм уу. Одоо энэ бараа бүтээгдэхүүний үнэн дээр ингээд нэг тодорхой хэмжээний үнийн дүнгийн хэлбэлцэл орж идэв шүү дээ. Энэ чинь юунаас шалтгаалаад байна гэхээр нэг үг хэлэхэд байна шүү дээ. Шатхуунаар ажилтдаг үйлдвэр гэж байхгүй. Бүгд дижитал ажиллаж байгаа. Орон нутгаас нааша Улаанбаатар руу орж ирж байгаа тээврийн хэрэгслүүд ялангуяа тэр махны тээвэр байдсан юм уу, тэр улаан будаан тээвэр байдсан юм уу, гурилны тээвэр байдсан юм. Энэ чинь бүгдээрээ дижитал ажилтдаг байхгүй. Тэгэхээр над AI-92-ийн чинь үнийн хэлбэлцэл яг үндсэндээ хаана байна гэхээр иргэдийн ундаг машин дээр л байгаад байгаа. Дизель түлшийг төр барих хэвтом үү? Тэгжиж үн барих хэвтом үү гэдэг асуудлыг нэгдүгээр харах хэрэгтэй. Ягаад би энийг дахин хэлээд байна гэхээр төр зохицуулттай зохицуултгүй гэдэг хэлбэрээ тооцож гаргаж ирэх хэрэгтэй. Жишээлбэл төр зохицуултгүй салбар юм шиг мөртлөө зохицуулт хийгээд бүхэн жилийн хугацаанд шатхууны үнийг нэг түвшин дээр барьчихаар наад нэг том хэлбэлцэл уу юу энэ одоо сайн бацрын эдийн засгч ярьж байгаа асар том нөлөөлөл эдийн засгт орж ирээд байгаа юм. Нэг талдаа эсвэл зохицуулттай хэлбэрлэг ба бүтэн орж ирэх гэдэг. Үндсэн хуулийн 5-4 дээр төр нь эдийн засгийн аюулгүй байдлыг хангах үүднээс аж ахуйн бүх хэвшил хүн амын хөгжлийн нийгмийн хөгжлийг хангах зорилгоор эдийн засгийг зохицуулна гэдэг юм үндсэн хуулийн заалттай байгаа юм. Монгол улс. Энэ өөрөө юу гэсэн үг вэ гэхээр төр одоо цаашдаа 1990 оноос хойш 30 жилийн хугацаантхыг арах юм бол манай улс яг нэг үгэлэхэд эдийн засаг гэдэг нэг үгэн дээр явцсан байхгүй. Улс төрийн эдийн засгийг хайцсан. Улс төрийн эдийн засгийг хайцсан. Эдийн засгийн тооцооллууд хийгээд аргачлал гаргаад явахаар тэрийг тооцооллын эдийн засгийнхаа одоо үндсэн графикаар явахаар Монгол улс хөгжих гээд байдаг. Улс төр ороод ирэхээр тэр эдийн засгийг татаж унгааж байгаа систем рүү ч орцсны бодит жишээ энэ байхгүй. За энэ дээр би яг уулархан хүнд үйлдвэрийн яамнаас Чулуунбаатар хагийг тайлбар өгөөсэй гэж бодож байна. Энэ бодлогыг яагаад зөв гэж сонгосон бэ? За энэ ковид цар тахлын хүрээнд бол улс орнууд бол янз бүрийн арга хэмжээнүүдийг авч ирсэн тийм. Бэлэн мөнгө тараадаг ч юм уу тийм. Америк, Герман зэрэг улсууд. За манайх ч бас тодорхой хэмжээ бага хэмжээний бас бэлэн мөнгийг бол тараасан. За өвнөөс гадна яг ард иргэдд төр ирдэг ачааллыг бууруулах зорилгоо гэв би энэ ярианы хүнд хэлсэн шүү дээ. Эрдэнэ төлөвлөрөөс одоо цахилгаан дулааны мөнгийг тэглэсэн.
даасан. Эрдэнэс 57-оос одоо сайжруулсан төшийг яасан гэдэг шиг. Аж ахуй нэгжүүдийг бас нийгмийн харилцааны хүрээнд энэ асуудлыг авч хэрэгжүүлээсэ гэж өнгөрсөн оны 12 сар энэ оны 1-р сараас ярьж шилжсэн тохиолдсон үйл арга хэмжээ юм байна. За энэ үнэхээр энэ огцом шок үүссэн нь бол үнэхээр харамсалтай бас энэ нэг бидний зөвхөн нөлөөс нөлөөл бол би. За ер нь бол одоо ингээд цаашид ер нь хэрхэн ямар арга хэмжээ авах вэ гэдэг асуудал. За яг энэ арга хэмжээ энэ процедур ингэж өсөлж явж байхад бол энэ оны 3-р сар засгийн газраар одоо энэ хангамжийн доктортой байдлыг барих зорилгоор улсын нөөцөд одоо энэ 30 мянган тонн А92-ыг одоо бүрдүүлэх шаардлагатай маа гэдэг тогтоо шийдвэр гарсан. За үүнтэй холбоотойгоор одоо төр журмыг одоо сангийн ам, манай ам одоо санхүүжүүлэгч Эрдэнэ төвлөрт бол батлаад байгаа. За үүнтэй холбоотой 30 мянган тонныг бүрдүүлэх ажил бол энэ ойрын 8-9 сартаа бүрдүүлэх юм байна. Тэгэхээр энэ бол үн гэхээсээ илүү сая үнч ярьлаа, хангамж ярьлаа, чанарч ярьлаа. Тэгэхээр хамгийн гол номер 1 бидний авч хэрэгжүүлэх асуудал бол хангамж юм байна. За хангамж бол одоо өнөөдөртөө бид нар хоёр хөрсөөс л хамааралтай байна. За гурав дахь одоо их үүсвэр бол мэдээд бид нар хамгийн гол чухал асуудал бол энэ дотоодын газрын цэсний босруулах үйлдэл юм байна. За ойрын хугацаанд бид нар бол энэ 30 мянган тонны шатхууны нөөцийг бүрдүүлнэ. За энэ өнгөрсөн 3 өдрийн засгийн газрын уралдаан манай уулуурхаа хүнд үйлдвэрийн сайдтад бол шатхууны үнийг докторжуулах одоо хөтөлбөрийг босруулахыг бол үүрэг өгсөн байна. За энэний дагуу бол манай янаас бас тооцоо судалгаа хийж байгаа. Ер нь цаашид одоо энэ үйлдвэр ашиглалтанд орох хүртэл хугацаанд одоо энэ шатхууны үнийг одоо ямар байдлаар яг бие тэмжээгээр бүрдүүлэх үү, хэджинг хийх үү те гэхмэд олон улсын юм ягаад холбогдох тооцоо судалгааг танилцуулна. За энийг одоо би тэдгэрэнгүй ярихад бол одоо арай өштэй. За алстаа бол мэдээж газрын засгийн босруулах үйлдвэр байгаа. Энийг би Ярэний төгсгөлд яриад явсан дээр баг. Тий, одоо бид хэдий цаг аюулгүй хурдан өнгөрч байгаа учраас би бас нэг давчих юм асуучих. Одоо энэ дээр жишээлбэл 733 доллараар буюу 2168 төгрөгөөр авж байгаа гэхэр чи одоо хүртэл алдагдaltaй хэвээрээ байгаа юм аа. Манай импортлогч та тайлбарлаж. Тий, одоо энэ графикс тодорхой харагдаж байна. Өнөөдрийн хүртэл өртгөөсөө доогуур үнээр ард бид зарж байгаа. Мөн сая Батэрдэн даргын хилдгэр хэсэн дээр бас санал нэгтэй байна л та. А92 бол ард иргэдийн машины хэрэглээ гэдэг. Энэ бол ер нь бол өргөн хэрэглээний барата ойлдохгүй бүтээгдэхүүн байхгүй А92 бол. Гэтэл Монгол Улсад одоо энэ 92 бүтээгдэхүүний үн дэмснээр өргөн хэрэглээний барааны үн өсөж гинэ гэдэг чинь бусад юу маань далиндуулж нэмж байгаа асуудал үүсэж байгаа. Тэгээ мөн өнгөрсөн онд 2020 онд мөн А92 бүтээгдэхүүн мөн дээрэс нь одоо сая гол тэр өргөн хэрэглээний барааны үнд нөлөөлдөг дизельвийн бүтээгдэхүүн 500 төгрөг хүртэл үнээр буусан. Тэр үед манай бусад өргөн хэрэглээний барааны үн буусан билүү тийм ээ. Тэгвэл бид нарыг үнэхээр зах зээлийн хяналтыг Монгол Улс өөрөө зөв тавьж чадж гинэ гэдэг асуудал бас ярьж байна. За. А92 автобензин дээр ягаад фокуссан бэ гэхээр энэ ард иргэдийн өргөн хэрэглэдэг бензин. Нийт одоо хэрэглээний 90% нь одоо автобензины 90% нь 92 дээр байдаг. Ард иргэд 90% нь жижиглэнгээр авдаг. Яг энэ олон орнууд ард иргэдтэй чиглэсэн арга хэмжээ авсан болохоор энэ үнийг доктортой барьж явсан юм байна. За дизел түш бол суурь үнд нөлөөлдөг тээврийн задлын гол хүчин зүйл. За дизел түшний үнийг бол зах зээлийн горимд нь А95 98 зэнийг бол шилжүүлсэн. 18 оноос хойш зах зээлийнхэн голдрлоор явж байгаа. Та бүхэн одоо санаж байгаа бол энэ оны эхний хагас жилэхэд одоо дизел түшний үнэ хэд 4 удаа өссөн байгаа. 2090 төгрөг байсан шүү дээ оны ихэд. Гэтэл одоо 2450 төгрөг болсон. Энэ бол зах зээлийнхэн голдрлоож явж байгаа. Одоо энэ ковид цар тахлын үед яг энэ ард иргэдийн өргөн хэрэгжилж байгаа, яг харманд нөлөөлж байгаа гэдэг утгаар нь 92 бензин дээр, 80 бензин дээр засгийн газраас фокуслоод энэ дээр стратегийн нөөцийг бүрдүүлэх, за үнийг доктортой барих арга хэмжээ явуул. Алстаа болоод мэдээж энэ бид нар 100% импортоос хамаардаг улс болохоор Аста бид нар бол энийг зах зээлийн голдрлуу найдмаар явуулна. За үнийн огцон хэлбэлцлийг айлуулах баг байх бодлогыг байна. За хамгийн гол нь бид нар дахиад татхад нөгөө хамгийн сүүлийн слайдыг харуулчихвал газрын цэсны босруулах үйлдвэр барьж байгуулсан байна. Энэ дээр яг нэмээд нэг уучлаарай саний слайдыг дахиад гаргаж гараа. Энэ дээр яг харж байгаа зах зээлийн журмаараа ингээд 92 өсчихсэн бол өнөөдрийн 300-300-г нэмэгддэг шиг бараа бүтээгдэхүүн чинь огцон өсөхгүй байсан шүү дээ гэдэг асуудлыг энд яриад байгаа. Тэгэхээр баг багаар нөгөө гусуулан шингээх аргаараа зах зээлд орчих болоогүй юм гэдэгтэр за энэ дээр хоёр юм хэлчих. За энэ 59 тэрбум төгрөг гэдэг чинь аж ахуй нэгжүүдийн тал дээрээ бол санхүүгийн хувьд ярих юм бол алдагдал гарч ирнэ. Улаан таваар гарч ирнэ. Хэрэгжилж байгаа иргэдийн хувьд бол хэмэлт гэж гарч иж байгаа шүү дээ. Энэ 59 төгрөг чинь сансарлуу ууршаа явчихаагүй. Хоёр дахь нь бол Чулуунбатар төрөө хэлсэн онцгой албан татвар шүү дээ. 80-92 гэж бензин дээр 18 оны 1 сарын 24-нд засгийн газрын тогтоолоор нойлсон. Тэгэлсэн. За тэрнээс хойш бид тооцоож үзсэн.
харамсалтай цаг байгаа бол слайдууд үзүүлж болох болцоогүй баг. Тэн дээр харуулах юм бол 367 тэрбум төгрөг засаг хурааж авах байсан. Тэр үе засгийн талд бол тэр нэмэх гарна шүү дээ балансаар бол 3 жил агсны дотор. Аа тэгээд иргэдийн хувьд бол тэр 367 тэрбум чинь хэмнэж байгаа мөнгө байхгүй. Карманс нь гараагүй мөнгө. Хэмнэлсэн. Тэрийг бол засгийн газрын бас арга хэмжээний чухал хэсгийг ингээд тоогоор хэлэхгүй бол зүгээр нэг онцгой албад дотор тэгэлсэн гэж ярихаар хүмүүс нэг төдийлөн сайн ойлгодог юм л да. За нэг одоо баг ярилцахгүй манай эднэр чинь бахан мэрэгэн цэцүү гэрээд ийм байгаа үндсэн хуулийн 19-1 дээр одоо танай засгийн газрын төлөөлөлт шүү дээ. Үндсэн хуулийн 19-1 дээр төр засаг нь нийгмийн эдийн засгийн баталгааг хангана, иргэнийхээ зөрчигдөж байгаа эрхийг хамгаална, зөрчигдсөн эрхийг сэргээн идэлх үүргийг төр хүлээж шүү дээ. А гэтэл өнөөдөр яг энэ аж ахуй нэгжүүд энэ нэг 59 тэрбумын зөрөөнөөсөө болоод өгсөн хуулиудад нэмж байгаа нэг асуудал байна. Энэ бол нэг талаасаа эдийн засаг томоохон онц хэмжээний хохирол учруулж байгаа эрүүгийн гэмт хэрэг. А тэгэхээр төр засаг сонгуулийн шоу хийж оюун эрдэнэ ерөнхий сайдыг одоо намын дарга болгохын төлөө ерөнхий сайд болгохын төлөө аж ахуй нэгжүүдийг нэгдүгээр гэмт хэрэгтэн болгоцсон. Одоо энэ аж ахуй нэгдэг чинь Монголын ард түмэн засгийн газартай хамт одоо сэтгэл дотроо бүгдийн цааталцсан байна шүү дээ. Хогийн новшнууд гэж бодцсон. Гэтэл бодит байдал дээр энэ хүмүүс хохирчоод байгаа гэдгээ энэ дээр ингээ харуулж байна. А гэтэл та нар засгийн газрын төлөөллүүд өөрсдийнхөө машиныг одоо ингээ дуудлага худалдаанд оруулах өөрсдөөсөө энд байгаа дарга нар эхлэх хэрэгтэй шүү дээ. Та нарын машин өнөөдөр ард түмний амиа алдаж, хөлсөө урсгаж, цусаа урсгаж төлсөн татуурын мөнгөөр санхүүждэг. Зарим нь нууц амаргаа хүртэл зөөгөл явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо анхаарах хэрэгтэй. Манай жагаар үгээ сонголтоо бодсон шүү дээ. Нарийн үгээ сонголтыг бодсон шүү. За энэ дээр би миний яг бэлдсэн слайдыг гаргаад ирэш. Тээврийн зардал нэмэгдэж байгаа. Би энэ дээр бацух ахаас бас асуулт асуумаар санагдаад байгаа. Одоо яг А92 бензин гэдэг ангууд бацух хахаа амьдралтай шууд холбогдож байгаа байхгүй. Миний бэлдсэн яг нэг шатхууны үнэ өсөж байгаа. Шатхууны үнэс шалтгаалаад нэг тээврийн зардал өсөж байгаа слайдыг гаргаад ирэв тий. За тэгээ энэ яг ингээд 92 үн ингээд өсөөд 2050 болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр бацух хаа та бол одоо олон жил таксинд явсан хүн. Таксины жолооч Улаанбаатар хотод. Тэгэхээр таны одоо 6 сард байхад таны одоо ямар машин ундаг вэ? Таны банк хэдэн төгрөгөөр дүүрдэг вэ? Одоо хэд болж байна? Яг бензиний нэмэгдэж байгаа зардал яг таны амьдралд яаж нөлөөлж байна? Та ер нь таксиныхаа мөнгөг 1000 гоож хагаад өсгсөн үгүй юу? Тэ? Одоо би ерөөсөө нэг 20,000 хийж байгаа юм. 20,000 хийсэн бензин чинь ерөөсөө нэг би нэг 3 өдөр явдаг байсан бол одоо 2 өдөр яваал. За. Нэг ч өдөр яваал тэгэл дуусч जैन. Тэгэл нэг хүн юмс нь мөнгө дутуу дундөр өгнө. Тэгэхэр чин нэг бензин чин хорогдол байх хас биш нэмэгдээд их юм байхгүй. Тэгэхэр чин нэг ард түмний чин чадвар муу байна. Тэр төлбөр төлж чадахгүй байна. Тэгээд таксиний мөнгө нь өгч чадахгүй байна. Хөөш нараа явъя гэж байна. Тэгэхэр жооны хорж маргаан гарч ийн. Одоо ингээл чивээ ялаа гэл маргаан. Та 1000 төгрөг нэмсэн үү? Ой, 1000 төгрөг 200 цаас нэмсэн. За. Тэгэхэд одоо өөрлөж дээ шүү дээ. Одоо ч 200 төгрөг. Тий. Аа. Яа, зарим усуд одоо 1500 өмнө гэж тэр бүр бөр маргаан л да. Аа. Хоорон дээ. 200 төгрөгөөр нэмэх болсон шалтгаанаа та яг сайн судалж байгаа гэсэн үү? Зүгээр за 1200 болгочоогод. Өөрөө өөрийнхөө бодлоор л хийсэн байгаа. Өөрөө бас хүмүүс бүр нарийн судалгаа модлага яриад бас байгаа л бас сошиалор. Тэгээ өөрийнхөө бодлоор л би хийж байгаа юм л да. Тийм шүү дээ. Яг үүдээ бас манай ард түмний чадвар тийм энэ зарим улс чинь одоо 1500-аар нэмж ш. Тэгэхээр чи арай болох байгаа юм. Тэгэхээр чин чадвараар нь тааруулаад одоо явж яаж штэ бид нар чинь. Тэгтэл бензин одоо 3 хоног авдаг бензин чи 2 хоног дотор төсч штэ. Тийм. За ингээд шатхан нүүн бүх иргэдэд ингээд нөлөөлөд байгаа. Тэгээ энэ дэр сая график харагдаж байгаа шүү дээ. Энд төртл бол буурсан. Манай үн бол энд явж ирсэн тий. Тэр энэ дээр эдийн засагчд бол нөөц бүрдүүлэх гэсэн арга бас санал болгож ирсэн. Тэгээд эдийн засагчаас би бас хэлэлцүүлгийн өмнө яриа авчихсан байгаа. Тэрийг бүгдээрээ студид сонсоод эргээд студидтээ бас шууд хэлэлцүүлгийг өргөлжлүүлээ. Инхээр эдийн засагч яриа авгаа. Бид цаашид энэ бензин шатхууны үнийн өсөлтөд хамаарсан инфляцийг сэргийлэхин тулд хэд хэдэн мөшөлтөй арга хэмжээ авах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа судлаач байна. Нэгдүгээрт бусад улс орнуудын шиг ялангуяа энэ олон улсын валютын санд дэлхийн банк болон олон улсын түвшинд хийж байгаа судалгааны сарахад нэгдүгээрт яг ямар үнийн түвшинд одоо зохицуулалт хийх гэж байгаа вэ гэдгийг өөрийнхөө хязгаарыг судалгаагаар тогтоох хэрэгтэй. Жишээлбэл 100 ам доллараас дээш харах юм бол энэ бол ямар ч улс орнууд зохицуулалт хийх боломжгүй болно гэсэн үг. Тэгэхээр сүүлийн жилүүдийн үнийн дундаж түвшингээс сарахад нэг 60-аас 80 ам долларын түвшинд бол үнийн хэлбэлзэл хамгийн өндөр магадaltaй. Тэгэхээр энэ үнийн хязгаараа эхлээд бид урт хугацаанд судалж гарах хэрэгтэй. Хоёрдугаар олон улсын түвшинд ямар арга хэрэгжиж байгаа нь гэхээр одоо бидний өнөөгийн хэрэгжилж байгаа бензин шатхууны нөөц бүрдүүлэх аргыг хэрэгжилж байна. За тодорхой хэмжээгээр улсаас үнийн зөрүү татац болох арга хэрэгжилж байна. За сүүлийн Монгол улс тас нэг хэрэглэх гэж оролдсон үнийн хэджинг хийх гэсэн ийм аргууд байна. А эдгээрээс гадна манай улсад одоохондоо бид хийж үзэж байгаа нэг зүйл бол үнийг
тогтвортой хэлбэлзүүлэх арга, айжим госуулах гэх юм уу. Тэгэхээр тухайн нэгжилд одоо жишээлбэл саяхан шиг 600 төгрөгөөр бензин үнэ нэмэгдэхэд хэрвээ бид ийм тогтвортой госуулах механизмтай бол нэг дор 600-аар биш, айжим 200-200-аар ингээд үнийн өсөлтийг айжим тархах арга. Тэгэхээр энэ аргыг олон улсын түвшинд хэрэглээд бас энэ тодорхой нэлийн хэд улс орнд бол энэ нааш дээд үрдэнд төрж байна. Тэгэхээр энэ аргын давуу тал бол нэгдүгээр үнийг бол хатуу барихгүй. Дэлхийн зах зээл дээр өсөж байгаа үнэ бол ямар нэг хэмжээгээр тэр дотоод эдийн засгийн шингэж бараа бүтээгдэхүүнд орох нь зайлшгүй. Тэгэхээр нэгдүгээр үнийг хатуу барихгүй, хоёрдугаар улсаас энэ дээр банк татаа цөхөхгүй. Үнийн өсөлтийг айжим шингэх замаар эдийн засаг руу инфляци үүсэхгүйгээр шингэх ийм арга зам байна. Тэгэхээр энэ талаар олон улсын валютын сан болон бусад олон улсын байгууллагын хийгдсэн юм сайн туршлага байна. Тэгэхээр цаашдаа бид энэ асуудлаар яг үнийн зохицуулалтын механизм дүрм журмаа эхлээд юу нэм тодорхой болох хэрэгтэй. Энэ механизмаа мартаж болохгүй. Хамгийн гол нь бид өмнөх жилүүдэд бол нэг арга хэмжээ аваад мартчихдаг. Дараа нь дараагийн үн өсөөд гинт сандарч одоо дараагийн цочмог арга хэмжээ авч эхэлдэг. Тэгэхээр ямар ч нөхцөлд үн ханш өссөн буурсан энэ үнийн механизмын зохицуулалтыг мөрднө гэдэг бүх төвшөндөө бид ойлголцож мөрддөг байх хэрэгтэй. Хэрвээ ингээд энэ дүрм журм тодорхой байх юм бол энэ бол цаашдаа ойлгомжтой. Тухайлбал улс орнуудад энэ үнийг айжим голсуулахдаа 3 сараар ч юм уу, удирдлаар ч юм уу ингэж үнийг апдейт хийгээд тухайн 3 сарын үн дээрээ цаашдаа үнийхээ өсөлт дээр зохицуулт хийх үе гэдгээ шийдэд явчихдаг. Ийм зөвлөн голсуулах ийм арга замыг бид цаашдаа нэвтрүүлэх боломжтой. За сая бас яг манай тохиромжтой аргуудыг хэлж байгаа шиг байна. Энэ бол өөрөө 2000 оноос 2021 он хүртэл дэлхийн газрын тосны үнийн өсөлт байгааг албаасныхон сайтаас авсан. Тэгэхээр газрын тосны үн нь бол хэлбэлцэнэ. Энийг бол Монгол Улсын Засгийн газар зохицуулах боломжгүй. Энэ бол дэлхийн өөрөө газрын тосны үнийг ингээд зохицуулж чадахгүй ингээд явж идэг. Сая бол ковидын үед энэ нэртэл ингэж буурс 20 амрикт доллар болтол. Одоо буцаад ингээд 70 гараад ирдсэн тийм ээ байж байгаа. Үнийн хувьд бол тэгэхээр газрын тосны үн ингээд хэлбэлцээлээдэг. Бидний хувьд бол сая ярьж байгаа яг энэ зах зээлээ дагаад голсуулах юм арга хэрэглээд эвтэх ингээд явж болохгүй юу гэж. Тэгэхээр энэ дэр бас уулархан юмнаас одоо цаашдаа бид нар ямар бодлого орж газрын тосны хүн дээр явах юм. Ингээд барьж барьж яснаа гинт тавиад инфляц хөргөд энэ нь одоо арга бас болохгүй байна гэдгийг хэлээд нь шүү дээ тийм ээ. Тийм. Одоо энэ бол дунд хугацаанд авч хэрэгжүүлэх арга хэмжээний зөвлөгөө. Сая энэ эдийн засгч бол тодорхой хэлжлээ нүү. Үнийг одоо шингээж госуулах хэлбэр аа. Одоо өмнөх сарын байна уу? Эсвэл ирээдүйн үнийн одоо 3 сар, 6 сар, 12 сарын дунджаар явах уу гэх. Тэгэхээр бол үнийг бол доктортой байна гэсэн үг биш. Үнийн хэлбэлцлийг л багасгах зорилгоор гэж байгаа. За өнгөрсөн оны одоо ингээд 4 сард газрын тосны үн одоо 20 долларт буугаад бол яг энэ үеийг ашиглаад бол хэджингийг бол хийсэн. Энэ бол амжилттай бол хэрэгжсэн. За үнийг бол доктортой байсан. За бит хэмжээгээр бас бүрдүүлэх ажлыг бол ингээ 30 мянган тонны гэрээ явж байна. За одоо бидний судалж байгаа энэ гаргах гэж байгаа хөтөлбөр бол би өмнөх ярианд бас дурдсан. Докторжуултын санг зохицуулах асуудал байгаа. Энэ дээр бас хууль эрх зүйн олон зохицуултыг хийж тусдаа бас нэг бие даасан шийдвэр гаргах институт гаргаж хэрхэн хаанаас өөрийгөө санхүүжүүлэх үү? А мэдээж энэ бол үнийн зөрүүнээс үн буурсан үед нь доктортой үнийг барьж одоо шал үнийг тогтоож тухайн сандаа хөрөнгөлүүлнэ. А та зүүнээс мэдээж давах юм бол тэр үнийхэн зүрийг тухайн сандаа санхүүжүүлчих гэдэг юм уу. Тийм зохицуултыг бол энэ Латин Америк орнууд бас зарим өндөр өвчлөлт орнууд бас хэрэглэж исэн нь дурчлаг бий. За энэ талаас ч бас Дэлхийн банкны бас судалгааны зөвлөлгүүд бас гаргаж исэн байна. Яг энийг одоо босуулаад одоо явж байгаа. Өмнөх слайдын гаргаасаа бид үл яг өмнө үйжсэн. Тийм 2050 болж үн өсөж яхад биш өмнөх нь. Одоо энэ дөр би сая нөөц бүрдүүлэхийг ярьж байгаа л да. Нөөц бүрдүүлэх. А тийм. Одоо саяны яг таны ярьсанаар бол Монгол улсын үнийн энд байж байна. Газрынсны үнийн байж байна. Энд бол бидэрт үнийн зөрүү үсэж штэ. Энийг нөөцлөх боломж гарч байна. А эндээс нөөцснээгөө энд өсөөд ирэхээр нь буцаад импортлогч компаниуд руугаа шингээж өгөх юм аргаг ил яриад штэ. Тэр энийг бид нар сая хэрэглэсэн үү хэрэглээгүй юу? Хэджинг хийх нь бол бид нар бол хэрэглэсэн одоо өнгөрсөн хонд. Одоо энэ докторжуултын санг хэрхэн яаж босронгуй болох вэ гэдэг судалгааны ажил маань явагдчих. Энийг бол олон улсад хэрэгэлдэг. Гэхдээ сайн жишээгээр хэрэгжилж амжилттай хэрэгжсэн ч ус байна. Муу одоо хэрэгжээгүй алдагдтал дараа хаагдсан ч тэмчиж байна. А урт удаа хугацааны турш одоо газрын тосны үн доктортойг одоо 11-ээс 15 оны турш одоо 100 гаруй доллараар байсан шүү дээ. Тэрэн шиг урт удаа хугацааны үед үржлэх юм бол энэ сам маань энэ одоо арга маань одоо хэрэгжихгүй байна. Огцом юм хэлбэлцлийн үед бол арай эдийн засгт бол эргээр нөлөөлөх тийм хэрэгжих боломж судалгаа. Бид өнгөрсөн үеийг одоо үетэй нөхцөл байдлыг ярьлаа. Одоо жоохон шийдэл яри. Тэгэхгүй бол 60 минутын маань хугацаа дуусах төгчөө шиг байна. Тэгэхээр энэ дэр бид нар импортлогч орны л зовлон яриад шүү дээ. Ерөөсөө 98% нь бид нар гаднаас авдаг. Тэгээд тэрнийхээ 90 гаруй хувь нь Оросоос авдаг ч юм уу. За тийм. Шийдэл нь. Одоо эдний 59 тэрбум төгрөгийг өгчих юм бол буцаагаа Шатахууныг 1450 дээр нь барих. А дээрээс нь дахиад ирэх саруудад хүлээх алдагдлыг нь бас өгөөд тэгээд одоо энэ ковидын хугацаанд үнэ нэмэхгүй байх. За энэний гарц нь юу вэ гэхээр зөвхөн жижиг дунд сангаас
Улсын их хурлын гишүүн сай дарганаар 100 гаруй тэрбум төгрөг жилийн 3% хүүтэй зээл авч ирсэн. Тэгвэл эднэрт 18%, 15% хүүтэй одоо зээлтэй байгааг нь жилийн 3% руу шилжүүлээд зөрүү дээрээс нь эднэртэй гэрээ хийгээд үнийг тогтвортой барих тий. Тэгэхээр ийм одоо менежментүүдийг нийгмийн даатгалын чөлөөлөх, эрүүл мэндийн даатгалч гэдэг ийм бодлогын юмнуудыг төрөөс хийхгүй бол одоо бид нар энд бол дэлхийн мэлхий яриад байдаг яг бодис шийдэл нь мөнгөний тухай л ярьж байна. Мөнгө хаана байна гэхээр жижиг дунд сан байна. Нэгдүгээр Жастин Батгүүгээс 40 сая доллараа аваад энэ хүмүүст өгчих юм бол нэг хүний үрийг улсын баялаг, ард түмний баялагаар 100 тэрбум төгрөг төлжөөснөөс нийт 3 сая хүний сайн сайхны төлөө 100 тэрбумыг гаргах хэрэгтэй байхгүй төр өөрөө 100 тэрбумыг 100 тэрбум чи одоо 12 их 80 төгрөгийн өнөө төсвөөс одоо хангалттай гарна 100 тэрбум бол ямар ч асуудалгүй. А яг одоо бидний шатхууны үн өслөө үнтэй байна гэдэг. Үнтэй байхаас гадна энд чанарын тухай одоо яригдсэнгүй чанар. Чанар муу байгаа штэ. Тэ мэ зээл хийгээл одоо хөл залгах нэг унаа авчдаг. Тэгээ нөгөөх нь одоо стандарт биш шатхуун байдаг. Тэгээл нөгөө юу ид ангийн эвддэг нөгөө машин эвдэрдэг тий. Энийн дээр бас төр бодлого явуулах хэрэгтэй байгаа. Чанар ер нь өмнө ярьсан. Гэхдээ яг ойлгоогүй юм шиг байна. Бацуу хахаа хувь чанар дээр нэмж хэлэх юм байна уу? Бензиний чанар дээр. Чанар дээр бол одоо энэ колонкод бол бас янз янз байгаа шүү. Тийм учраас тэдний шалгаад тэр одоо чанар муута бензин одоо гин арга хэмжээ авах хурд нь одоо шуурхаа тэн дээр чинь ажиллах юм байхгүй шүү дээ. Ерөөсөл чанар тач бай ажиллаж байдаг чанар гонш ажиллаж байдаг юм л хөл одоо юм байна шүү дээ. Манайх ч одоо юм. Ингэ цаг дарга товчхон. Ялва зүйл чи үн ер нь бидэрт манай тав өрөхгүй байна гэж хэлж байгаа. Айгүй тавч байна. Үн гэдэг зүйл юунаас тогтдтук вэ гэдгийг сайн бодох хэрэгтэй байхгүй юу? Одоо шинэ хэлээд чи дэлхийн ярих хэрэггүй гэдэг нэгтэл та. Энэ чинь тэгтэл боловсруулах үйлдэл. Дэлхийн хэмжээнд олон улсын бирж дээр яаж үн тогтчихээн? Тэндээс чинь тогтоосон үнээр дэлхийд тахна худалдаалт явагдаж байгаа шүү дээ. Тэрнээс биш Оросын холбооны улс үн тогтоод байгаа юм ерөөсөө биш. Уул уурхай хүнд үйлдвэр юм үн тогтоогоод байгаа юм ердөөсөө биш байхгүй юу? А тэгэхээр үн тогтворчлох хөтөлбөр гэдэг зүйлийг уул нь 2013-аас 2016 онд Монгол Улсын Засгийн газар хийж ирсэн. А гэхдээ энийг яг саяны жагарын хэлдгээр тэр зээлийн системээр нь хийжсэн байхгүй юу? А тэрний үр дүн яг аж ахуй нэгжүүдээс нь одоо асуух хэрэгтэй. Аж ахуй нэгжүүд төр ямар үр дүн оцсон бэ гэдгийг асуухаар зөвөр бидний харж байгаа тооцоо судалгаа шинжилгээгээр бол аж ахуй нэгж төр ямар ч ач холбогдолтой байгаагүй. Нэгтэлтэй. А нөгөө талда төрийн зохицуулалт яриад байгаа. Төрийн зохицуулалтыг бид нэгэн шугамар хараад байна. Үнийг барих ёстой л гэж хараад байна. Үгүй шүү дээ. Өнөөдөр дэлхийд дахина үн өсөөд эсвэл одоо юу гэдэг бүрдэн солонгос улсын жишээ биш. Үн шатхууны үн өслөө тэнд төр нь ямар арга хэмжээ авч байгаа гэхээр таксины тарифыг тогтвортой байлгах, нийтийн тээврийг нэмэгдүүлэх системийн улам сайжруулах ажлыг хийгээд өгч байгаа. Та хувийн унаагаараа ажилдаа явдаг биш. Та нийтийн тээврээрээ л ажилдаа яв. А эргээд солонгосод хүртэл чинь том хэмжээний бойкот зарласан бүгд шатхуун авахаа зогсоосон ийм бойкотууд хүртэл байгаа шүү дээ. Тэгэхээр одоо миний хувьд бол зөвхөн шударгалцтай хэрэгжсэн төлөө газрын хувьд нэг харамсалтай зүйл бас сайн сонсогдож байгаа шүү байна. Худлаа аваасай л гэж бодож байна. Ахиж үн тогтворжуулах хөтөлбөрийг гаргамаар байна. Нэгэнт Монгол Улсын Засгийн газар 2016 оноос хойш энэ үн тогтворжуулах хөтөлбөр бол нөгөө чөлөөт зах зээл буюу эдийн засгийг боомлж исэн нэг одоо асуудал. Тэ учраас энийг болиогод 2016 оноос хойш үн тогтворжуулах хөтөлбөрийг Монгол Улсын Засгийн газраас байхгүй болгосон шүү дээ. Тэгэд эргээд үн тогтворжуулах хөтөлбөр рүү орно гэдэг маань юу вэ гэхээр энэ аж ахуй нэгжүүдийг хөгжүүлэхгүй байх үндсэн систем чинь энэ дэр байгаа байхгүй. Одоо жишээлбэл та өөрөө бодоод үзээрэй. Бүгд эрэл гадаа дотоож явж ирсэн бас. Манайх шиг биш тэ. Шатхуунаа машин дотроосоо сууж хагаад нэг түгээгч ирээд ингээд шатхуун шахдаг газар ер нь байхгүй. Нэг шатхуун түгээх станц дээр 3-4 хүн ажиллаж байгаа. Үн юун дээр тогтчихвэ вэ гэхээр тэр хүмүүсийн цалин, мөнгө, нийгмийн даатгал, татвар, тэр ажиллуулахын тулд одоо дулаанаар хангах, цахилгаанаар хангах гэдээ маш хэмжээний зардлууд энэ дээр чинь нөгөө талдаа ороод байгаа хгүй юу. Тэгэхээр үнийг яаж тогтоох вэ гэхээр зардал дээр л ярина. А зардал дээр ярихын тулд юу вэ гэхээр саяных шиг жишээлэх юм бол ийм жижиг сайжиг ийм зардлуудыг гэх юм уу эсвэл тодорхой хэмжээнд нөлөөлөл ихтэй том зардлуудыг хасах хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр шүү дээ. Шудраг усалд байгаа хэрэглэгчийн төлөө газар дээр нэг гэн зүйл өгдөө. Одоо нэг зүйл. Би одоо картелийг ярих гэдэг байна. Үн хилцэн тогтоох уу юу? Гэрээ контрактын асуудалхгүй. Яагаад Монгол улсад өнөөдөр шатхууны үн бүх шатхуун түгээх станцууд нэг үнэтэй байдیں۔ Яагаад бүгд нэг үнэтэй байдیں۔ Энд чи яг монополийн хуулиараа харах юм бол энэ бол картел байхгүй юу?
картел. За энэ дээр яг асуу тайлбар авъя. Үннийг ингэж тогтоодог гэдэг импортлогч компаниудаас бол гаргаад өгсөн, яанаас гаргаад өгсөн юм зүйлүүд байна. За. За энэ дээр үн хэрхэн тогтдог, үнийн хөдөлгөө яаж авигддаг талаар товч мэдээлэл өгье. За энэ хүснэгт бол гадаад үнийг Сингапурын биржийн үнийг иштээсийн үнд хөрвүүлдэг юм хүснэг аргачлал байгаа. За газрын үсгийн салбаруу туйлын ил тод салбар компаниуд хэдэн тонн бүтээгдэхүүнийг ямар үнээр худалдаж аваад ямар үнээр зааж бүх мэдээлэл ил тод байдаг. За газрын үсгийн газар хяналт тавьж ажилладаг юм байгаа. За жишээлх юм бол 92 шатахууныг 7 сард 695 долллараар худалдаж авсан. За онцгой албан дотор замын албан дотор гайлын дотор бензин нийслэлийн төвшин татвар гихм татвар шинтглүүд нэмэгдээд эцсийн дүндээ хэрэглэгчд очих өртөг бол 2070 төгрөгийн өртөгтэй. Ийм шатахууныг компаниуд 2050 төгрөгө зарж байгаа гэсэн үг. А тэгэхээр үнийг бол дээр импортын үн гэдэг бол жин дарж байгаа, маш өндөр хувь эзэлж байгаа. 80% нь ерөөсөө л Оросоос авч байгаа үн. Үн яаж хөдөлдөг вэ гэхээр манайхын шалтгааны нэг нь тэр болон хүмүүсээ ойлгохдгүй. Жишээ төрөөс ингээд нэмгээд нэмүүлсэн юм шигтэй. Компаниуд өөрсдөө дур мэд нэмээд байгаа, Оросууд нэмээд байгаа. Тийм биш. Сингапурын биржийн үнээр бид нар худалдаа авалтаа хийдэг. За Монгол улс зах зээлийн эдийн засгийн орон бид нар импортын бүтээгдэхүүнээ олон улсын биржийн үнээр авч байна. За гадагш нь гаргаж байгаа тэр түүхий тос металла дэлхийн нөхцөд өвнө зарж байна. Энэ бол байх ёстой жишг гэж ойлгож байна. За чамрын асуудал дээр иргэд ойлгоогүй. Тэгэхээр маш товчхон тайлбар өгч. Бид нэг 3 минут үлдчихэж байна. Араас нь боловсруулах үйлдэл ярьмаар байна, тийм ээ? Чамстаа нэг үйлдэлийн асуудал ярьчих. За тэр хэрэглэгчт маань бас үнэхээр зүв асуудлыг бас хөндлөө. За чанарын асуудал. За энэ дээр би нэг асуулт тавьмаар байгаа. Үн дагаж чанар байдаг юм уу? Чанар дагаж үн байдаг юм уу гэж. За зах зээлийн бус аргаар одоо үнийг ингээ урт удаа хугацааны туршид ард иргэдийн өргөн иргэлтийн автобензин дээр удаан байснаас үүдэн чанарын асуудал сүүлийн 7-8 жил гарч ирсэн байгаа. За нөгөө талаас бас энэ татврыг бас хит их өндөр тогтоосон нь одоо татвар төлдгөө зарим бүтээгдэхүүний импортыг нэмж энэ бас энэ чанарт бас нөлөөсөн. За энэ сая 8 сарын 1-ээс одоо онцгой албан доторын хувьд нэмэлт өөрчлөлт оруулаад зарим нэг төрлийн онцгой албан доторыг тухайн бүтээгдэхүүнүүдэд тавьснаар энэ чанарын асуудал бол алстаа сайжирна гэж байгаа. За ер нь бол Европ экологи англи хэл шатхууны хэрэглээг бас онцгой албан татрын хувь хэмжээг бас зохицуулж бас дэмжих нь бол зүйтэй юм байна. За энэ шатхууны хангамж чанар энэ үнийн асуудал дээр гарах дотоод талаас гарах гарц бол ерөөсөө энэ газар нутгийн босруулах үүднийг барьж байгаа болох. За өнөөдрийн хугацаанд бол бид нар дид үтцсэн ажлыг бол 100% хийгээд байна. За хотхны ажлыг бол хийж явж байна. За энэ хугацаанд энэ 2024 оны хугацаанд одоо энэ үйлдвэрийг барихад одоо ийм 5 төрлийн үйл ажиллагаа явагдахын. За энэ EPC-1 буюу иргэний барилга байгуулалтын ажил маань бол эд одоо явагдаж байна. Энэ нэг сараас үйл ажиллагааны гэсэн. За 2-3 дугаар вакцины ажил маань тендерэн зарлагдсан явж байгаа. За дамжуулах хоолын асуудал бас нээлттэй зарлагдаа явж байгаа. За үйлдвэр маань ашиглалтанд орсноор бол эдийн засгт одоо уус ард юм. Ямар үзүүлэлт үзүүлэх юм бэ гэх юм бол бид нар бол дотоодын хэрэглээний 55-60% нь бол Европ экологи англи хэл өндөр чанартай шатхуун төвшөөр хангах одоо тэгээ гадаад худалдаанд алдаж байгаа тэр бүм Америк долларынхаа урсгалыг одоо хаах зэрэг маш их давуу талтай юм байна. За хүмүүс бас асуудаг ингээд үйлдвэр ашиглалтанд орохоор энэ шатхууны чинь үн чинь хямдрах уу гэж. Энэ бол хамгийн их асуудаг асуулт. Энэ дээр хэлгээд бол тухайн үед импортоор орж ирж байгаа шатхууны үннээс өрсөлдөгөөс хямд байх боломжтой юм а. Энэ ягаад гэвэл бид нар дотооддоо үйлдвэрлэж байна. Дотоодын татварын бодлого арай импортоос өөр байдаг. За тэгээд бас холбогдох зохицуулалт хийх бас өргөн боломжтой болох юм байна. Тэгэхээр энэ үйлдвэрийн ажиллаа ард иргэдээс ахуулаад одоо бүх хүмүүс маань дэмжиж бас ажиллах шаардлагатай юм а гэдэг бас хэлэх бай. За. За их баярлалаа. Бид хэд 60 минутын хугацаанд за та маш тавчхан өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлч тэ. Аж ахуй нэгж болон төлөвлөлийг ассоциацийн зүгээс харахад чанар болон үн хоёр нь өөрөө хамааралтай байдаг. Тийм учраас засгийн газраас мэдээж хяналт тавьж болно. Гэхдээ үнийг саяны төвшөнд зөвшөөрөж барилгүйгээр явах юм бол тэр нь өөрөө зах зээлийн зарчмаараа чанар, үн бүх юм зарцуулдаг явах боломж бол байгаа. Тэгэхээр хит бас оролцоо бол маань өөрөө энэ эдийн засгийн улаалтыг үүсгэж байна. Тэ? Одоо эдийн засгч маань хэлж байна шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү байдлыг нь бас их цаашдаа бодолцох хэрэгтэй болол гэж үзэж байна. За өнөөдөр 60 минутын хугацаанд бид бүхэн шатхуун ба үн аншиг ярилаа. Ерөнхийдөө 3 гарц шийдэл гарч ийна гэж сэтгүүлчийн зүгээс харж байна. Нэгдүгээрт бол төрийн хит хөрлцөө заавал байх шаардлага байна уугүй гэдэг дээр дахиж бодоод яг зах зээлийнхэн шугамар импортлогч компани болгох маань өөрсдийнхөө үнээр өөрсдийнхөө чанартай бензиныг импортлж байя гэсэн хүсэлтийг бас тавьж явах шиг байна. За дээрээс нь нэмээд эдийн засгийн хувьд бол шатхууны доод түвшин дээд түвшний үнийг тогтоогоод түүнээс доош орох юм бол нөөц бүрдүүлнэ. Дээшээ гарах юм бол тухайн үедээ тэр тухайн нөөцсөөрөө дээшээ гарсан үнийг бол зохицуулаад явах юм эдийн засгийн боломж байна гэж харж байна. За хамгийн сүүлийнх нь боломж бол бид бүхний боловсруулах үйлдвэр барих
ажил одоо өрнөд энэ ашиглалтанд орох юм бол шатхууны үн болоод чанар хүртээм чангамжийн асуудал шийдэгдэнэ гэсэн зүйлийг ярилаа. Ардын үг хэлэлцүүлгийн анхны дугаар үзэгч та бүхэнд хүрэлээ. Анхаарал хандуулсан та бүхэндээ маш их баярлалаа.